Леден. Леден гэдэг нь лед гэдэг нь мөс гэсэн үг. Ледничка хөргөгч байна. Тэгэхээр мөс гэсэн үгнээс гаралтай леден буюу 1-р сар, өстэй сар. 2-р сарыг үнөөр. Үнөөр гэдэг нь үнөөр шид буюу цас сандрах сар гэж хэлдэг. Үнөөр 2-р сар. 3-р сарыг бшезен. Бшезен гэдэг нь бшиза хус, эсвэл бриза нахя гэсэн үгнээс гаралтай хусмод нахиалдаг сарыг бшезен. 4-р сар. 4-р сарыг дүбэн гэдэг. Дүб царсмод гэсэн үгнээс гаралтай царсмод ургадаг сарыг дүбэн. 4-р сар дүбэн. 5-р сарыг кветен гэдэг. Кветин буюу цэцэг гэсэн үгнээс гаралтай цэцэг дэлгэрэх сар кветен. 6-р сарыг червен. Чер буюу өтөрхөө шавж гарах сарыг хэлнэ. Черв гэдэг нь өтөрхөө шавжийг хэлэх нь. Тэгэхээр червен. Червенец 7-р сар. Червенец. Червени гэдэг нь улаан гэдэг дандаа улаан өнгөтэй жимс ургадаг сар болохоор червенец гэж нэрлсэн байна. Червенец. Серпен 8-р сар. 8-р сард хадлан авдаг. Серп гэдэг нь гараа дурыг хэлнэ. Хадлан авдаг сар буюу 8-р сар. Серпен. Зарши 9-р сар. 9-р сард нар шардаг. Заршид буюу нар шарах гэсэн үгнээс гаралтай зарши 9-р сар. 10-р сарыг шиен гэдэг. Шие гэдэг нь бугын ороо орох гэсэн үгнээс гаралтай буурамдах сар буюу шиен. Листопад гэхээр лист падад навч унах гэсэн үгнээс гаралтай навч ундаг сар. 11-р сард навч ундаг листопад. Просинец гэдэг нь просин хүлцэл өчөх нүглээ намжилдаг сар гэсэн үг. Просинец гэхээр 12-р сард цус сарын баяр болтгоо. Просинец.